Байцгаана уу үзэгчдээ. Sorry. Бага зэргийн техникийн алдаа, миний хувийн ажил давхацсны улмаас манай YouTube суваг маань ойрдоо жоохон завсардаад байна. Гэхдээ удахгүй та бүхэндээ үргэлжлэх хугацаагаар тогтмол юмнуудаа оруулж хүргэнэ. Харин та бүхэн жоохон тэвчээртэй хүлээгээрэй. Та бүхэн соло манга, Solo Leveling webtoon манхва таалагдсан уу? Дараа нь одоо юу уншуулмаар байгаа хэлээрэй. Та нар одоо яг миний ингээ гаргачихсан байгаа зургийг хараад намайг ямар манга уншиж байгааг мэдж байгаа байх. Намайг жоохон байхад л далайн дээрэмчний хаан болно гэдэг байлаа. Одоо болтол болоогүйг нь бодохоор л уйлмар санагдаад байна. За, тэр ч яах. Чамайг хайж байлаа. Оми Кашими аварга далайн дээрэмчдийн хамтран Ахмад улаан чөтгөр Броги. Аварга далайн дээрэмчдийн хамтран ахмад цэнхэр чөтгөр Друм бусдыгаа дагуулаад хажуу талаар яв. Тааралдсан бүхэлгөөж ивэл их буунаас нь болгоомжлоорой, мэдлийн ахмадаа уба баба. За, золигнуудаа хөдөлцгөөе. Тэдний хуучин багийг тоймгүй олон гишүүн гарч ирлээ. Яах гээ юм бол оо? Домогт давраг биет далайн дээрэмчид иржээ. Тэд энэ олон жил хаана байгаа вэ? Улаан чөтгөр Броги болон цэнхэр чөтгөр Дори нар байна. Аварга далайн дээрэмчид арал дээр буулаа. Тэднийг юу ч үгүй болтол нь буу, дун дун тус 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 тус. Миний багш нар. Гэхдээ өдийд энд юу хийж байгаа юм бол оо? Броги багшаа, Дори багшаа, Ома Кашми, Ома Каши хоёр ч бас байна. Тэд бяцхан цэцэрлэгт очиж удирдагчаа авчирсан бололтой. Ома Каши тэгж л таарна, санаа зовсон шүү. Элба Паф дуулцахгүй байх л гэж бодож байлаа. Аварга далайн дээрэмчдийг эргэн сануулъя. Эрт цагт Дори болон Броги ахмадуудаар удирдуулсан хүчирхэг далайн бүлэг дэлхийг чичрүүлж байжээ. Гэвч ахмадууд нь муудалцаж эхэлсний дараа баг нь тарсан байна. Люфи болон багийнхан нь тэдэнд 100 дамжсан халз тулаанаа дуусгахад нь тусалсан юм. Хожим нь өөр арал дээр байхдаа тэд ахмадуудаа шалгахаар яваа Они Каши нартай уулзжээ. Усан цэргүүдийг болгож тавьж байх шиг байна. Та нар нэгнээ таньдаг гэхээр итгэмгүй юм. Тэд мэдээг дуулаад яаран ирээ байлгүй. Яаж тэр вэ? Усан цэргүүдийн ажиллагаанд зориулж сар асар олон хүн бэлдсэн. Тиймээс сониуд сониуд гарч л таараа. Гэхдээ мэдээний гарцан тэднийг магтай байлгүй. Тэгэхээр энэ явдал том дулаан болчихсон байх нь одоо л ойлголоо. Тэд дайн хийх гэж ирээгүй. Харин биднийг аврахаар иржээ. Шалавхан бэлдээ зугтацгаая. Дүүд дүүд. Аа, гача нами сануу Брук байна. Брук, чи хаана байна? Ойрхон байна. Маш ойрхон байна. Гэхдээ аяга цаа ууж амжихгүй нь бололтой. Боль доо, эндээс нисвэл хаалт бидэн рүү галлана. Байна уу, Лилит байна. Энэ тэнэг гавал чинь үнэхээр тархигүй юм. Тайвширч болохгүй учраас сайн сонс. Тэд маргаж байх шиг байна. Тушаал өгөхөд шалавхан зугтах хэрэгтэй. Зодоо их цаг биш шүү, Зороо. Чи ч чанга юм а. Гэхдээ яарч байгаа болохоор хурдан дуусгая. Зөвхөн ялагч л наад үгийг чи хэлнэ, Роноро. Энийг уншиж чаддаггүй юм аа, sorry, Зороо гэж хэлчихье. Багийнхан ч чамайг хүлээж байгаа биз дээ. Чи тэдэндээ төвөг болж байна. Муусайн тэнэгүүд золиос гаргахгүй бол эндээс гарч зугтахгүй. Одоо бууж өгсөн дээр тэдний цогцсыг хүлээгээд нэмэргүй. Чи тулаанд дэлгэрхүүж байгаа бит яриад байна, Роб Лучи. Хохирлын тайлан гөг жижиг болон дунд хэмжээний ойролцоогоор 30-аад хөлөг живжээ. Тэд зогсохгүй бололтой. Бүх жижиг хөлөг ухар барь дайныг өлгөхөд дуртай гар. Бид зугтах зай үлдээж болохгүй. Бам бам. Мэдлээ эрхмээ. Дэд адмирал Улаан хаан энэ өрөвдмөр дүр зургийг дээ. Усан цэргүүд бид өөрсдийн зэвсэг рүүгээ буудах гэж юу? Ой, Бони. Юу нулимс вэ? Уйлахгүй яах юм бэ, мангара? Би чамайг удаан хайсан. Гэхдээ би энд байгаад байсан ш, тийм ээ. Гэхдээ Ника гэдгийг чи мэдсэнгүй. Ника гэж юу юм? Ника гэж юу юм? Бас нээрээ түрүүн юу болох цохилт байсан бэ? Чам шиг ирзэн бол цохих гэсэн юм. Хэрэв тэр болох юм бол яаж хийдгийг нь харуулаач. Тэр муу хөгшин амьтныг Вега банкын төлөө нэг сайн цохиод өг. Тэгвэл хэдүүлээ эндээс зугтаж чадна. Та нар муусайн өөд торхойны аль нь ч амьдрах эрхгүй. Буруу байна. Буруу байна. Болж байна, Бони, дажгүй санаа байна. Хараад аваарай. Ингэж цохидог юм. Найзуудыг минь өвтгөснийхөө хариуг найзуудыг мань өвтгөснийх нь хариуг авна даа. Гому гому но ургах нарны Гатлинг.. Энэ зодоод байгаа бололтой. Зугтахын тулд хөл дээрээ босох хэрэгтэй Бонни. Арал дээр байгаа цагт гутлын хөвөх горим ажиллана. Явцгаая Вегапанк. Наадгүйгээр яв даа Бонни. Би олон жилийн турш туршлагатай эмч учраас хөдөлбөл үхэхээ мэдэж байна юу? Тэр чи тэртээ тэргүй ингээд дуусгая. Лазерыг өшиглөчихдөг гэнэ. Юу вэ? Лазераар буудсан шүү дээ. Хайрын өмнө гэрэл ямар ч хүчгүй. Хэрвээ тийм юм бол физикийн юмнуудыг уурч хаяад эхнээс нь бичмээр юм байна. Нээрээ л тийм юм байна те. Явцгаая зүүн хойд бомб руу очоорой. Яанда ямар ярвигтай юм бэ те. Намайг та нарын толгойг авчирна гэж бодож байгаа байлгүй. Тэгвэл дарга нараас уучлалгүйсэн цагтаа бичиж эхэлсэн чинь дээр нурах тогтог. За 5 настан ингэж шороон дуталдахыг харах ч ховор шүү. Яанда яан өөрийгөө хар л даа, чамд ямар гоё хүч байгаа бол оо. Настан газар дээр бууж бидэнтэй уулзна гэдэг ямар ч завшаантай өөрт байгаагүй хэрэг вэ? Гэхдээ бидний ажил хамаагүй амар боллоо. Даалгавар биеллээ. Хар сахал далайн дээрэмчдийн 3 дугаар бүлэг майхад ван агуур шилжих жимс. Хар сахал далайн дээрэмчдийн 6 дугаар бүлгийн ахмад Катрина Девон нохой жимс 9 сүлт үнэг. Та нар яах гэж ирэв вэ? Катрина Девон 6 дахь түвшний хоригдол чамайг бусдын гар хөл болж амьдрахыг хараад гайхаж байна. Тий ч бол онцгой шүү. Яг удмынх шигээ. Та тэр тухай мэддэг байх нь ээ. Танай багийнхан дандаа хэрэг сэдэж явдаг. Энэ тэнэг ажлуудынхаа эцэст юуг хүртэнэ гэж бодов вэ? Дэлхийг. За тэгвэл явцгаая. Арлаас буугаагүй байна штэ. Холхон шилжүүлж болсонгүй юу? Би хүчээ хараахан сураагүй байгаа. Хүлээ. Түр хүлээгээч. Дуунаас хурдан ван агур ханчин бүсгүй. Катрина Девон та нартай энд таарна гэж бодож явсангүй. Би та нар шиг далайн дээрэмчин байна. Намайг Гарабу гэдэг. Та нарыг өчнөөн хайлаа. Би ахмад шиг агуу хүн болохыг хүссэн учраас далайд гарсан юм. Би дандаа ахмад тийчийн багт орохыг мөрөөддөг байсан. Энэ бол миний хүсэл. Намайг аваад яваач. За энэ хүү мангав та бүхэн таалагдана гэж найдъя.